Байна уу? Сайн байна уу? За байна. Дичин самбуутай ирээ. Тийм байна. За, та Завхан аймгийн Цагаан чулуут суманд хаваржиж байна уу? Тийм байна. За, юуны өмнө танд Монгол цэргийн өдрийн баярын мэндийг хүргье. Би Улаанбаатар хотоос FM радио долгионоос тантай холбогдож байна. За, баярлалаа. Тий, утастай баярын мэндчилгээ дамжуулахаар холболтыг хийсэн. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсгоо. За, тэгье. Маш их баярлалаа. За, тэгэхээр орчин цагийн Монгол цэргийн үүсч хөгжсөний нийт түүхэд одоо 104 жилийн баярын мэндийг хүргье хэмээн Завхан аймгийн Цагаан чулуут сумын ерөнхий боловсролын сургуулийн нийт хамт олноос үргэлж одоо гэр бүлээ дэмжиж ар одоо баттай ар гэр байдагт маш их баярладаг шүү. Мөнж шударга бахархалт одоо хань, тийм ээ? Аав гэдэгт одоо бахархдаг шүү. Ажил үйлсэд нь өндөр амжилтыг хүсье гэж энэ мэндчилгээг Цагаан чулуут сумын ерөнхий боловсролын сургуулийн хамт олонны зүгээс танд зориулан өргөж байна. За, баярлалаа. Тэгэхээр та утсаа барьж байгаад тэдгээр хамт олонны зориулсан сэтгэлийн үг сайхан дууны хамт хүлээн аван сонсоорой. За. Утсаа барьж байгаад Жавхлант минь гэсэн гоё дуу хүлээн аван сонсъё. Оргил өндөр уулсын салхи нь байг, оршихуй их хүнний учиг нь байг. Олонтой амьдралынхаа гал нь байж, омог төлдөр Монголынхоо сүлд нь байг. Бүслүүрт энэ ертөнцийн ухаарлал нь байж, бүргэд дүүлэх халилд зориг нь байг. Бүдэрч боссон өрийнхөн аав нь байж, бүтэн энэ Монголынхоо сүр нь байг хэмээн. Энэхүү мэндчилгээг Завхан аймгийн Цагаан чулуут сумын ерөнхий боловсролын сургуулийн нийт хамт олноос Дичин самбууд зориулаад маш их баярладаг шүү. Ажил үйлсийнхээ өндөр амжилтыг хүсье хэмээгээд илгээж байна. Монгол улсад орчин цагийн зэвсэгт хүчин үүсч хөгжсөний түүхэнд 104 жилийн баярын мэндийг хүргье хэмээн энэхүү мэндчилгээг 40 самбуу зориулаад Ерөнхий боловсролын сургуулийн нийт хамт олонны зүгээс илгээлээ. Маш их баярладаг шүү. Гэр бүлд нь аз жаргал, хамгийн сайн сайхан эрүүл энх бүгдийг хүссэн ерөөе гээд илгээлээ. Ингээд 40 самбуутайгаа дахиад нэг холболтыг үүсгэсэн байгаа. Байна уу? Байна. За. Бас жоохон ажилтай байх шиг байна, тийм ээ. Гэнэтийн бэлэг мэндчилгээ сэтгэлийн үгстэй хамт илгээлээ. Мэндчилгээ нь таалагдав танд? За, таалагдлаа. За. Баярын өдрөөр сайхан мал дээр байх шиг байна, тийм үү? За, хөдөө сандаар байна. Тийм байх шиг байна. За. За. Аа, эхнэрийнхээ, тийм ээ, ханыхаа хамт олонд хандаж юу гэж хэлмээр байна? За, баярлалаа. За. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Танд сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай та. За, баярлалаа. Сайхан байцгаарай. За..